Өдөр тутмын бурхны үг. Хүн төрлөختөн өнөөдрийн байгаа байдлаа хүрхийн тулд хэдэн 10 мянган жилийн туршид хөгжсөн. Гэсэн хэдий ч миний анхдагч бүтээлийн хүн төрлөختөн аль эрт доройтолд живчихсэн. Тэд аль хэдийн миний хүссэн хүмүүс байхаан болсон. Тиймээс миний харж байгаагаар хүмүүс аль хэдийн хүн төрлөختөн гэдэг нэрийг хүртэх эрэхгүй болсон. Харин ч тэд бол сатанд олзлогдсон өөдгүй хүн төрлөختөн. Мөн сатан дотор нь амьдарч өөрсдөөр нь хувцалдаг алхаж яваа илжирсэн цогцоснууд юм. Хүмүүс ядаж миний оршин тогтнолд итгэдэггүй. Намайг ирэхэд ч өгтөн авдаггүй. Хүн төрлөختөн миний хүсэлтэнд зөвхөн урамчхан хариу үзүүлдэг. Тэдгэрийг төр зуур зөвшөөрдөг бай. Амьдралын баяр баясгалан үе гашүүг надтай шин сэтгэлээсээ хуваалцдаггүй. Хүмүүс намайг ойлгошгүй гэж харах үедээ хүчтэнд тал засах хандлага гаргаж дурмжихнаар над руу инээмсэглэж байгаа дүрсэгдэг. Ягаад гэвэл хүмүүс миний одоогийн хүслийг мэдэх нь байтугай миний ажлын талаар ямар ч мэдлэггүй байдаг. Би та бүхэнтэй шударгаар ярина. Цаг нь ирэхэд надад шүтэн мөргөдөг хүний зовлон та нарынхаас илүү амархан байх болно. Та нарын надад итгэх итгэлийн химжээ үнэндээ Йовинхоос хэтэрдэггүй. Тэрч байтугай ивдэн фарисеучуудын итгэлч та нарынхыг давна. Иймээс галын өдөр ирвэл та нарын зовлон Есүстэй зэмлүүлж байсан фарисеучуудын хаас, Мосег эсэргүүцсэн 250 өдөрдөгчийн хаас, мөн Сверлийн дүрлдсэн галын доорх Содомын хоос илүү хүнд хэцүү байх болно. Мосе хадыг цохих үед Йохвагийн хүртээсэн ус ориглон гарсан нь энэ нь түүний итгэлээс болсон юм. Давид Йохва намайг магтсан хөгжим тоглох үед зүрх сэтгэл нь баяр баясгалан гар дүүрсэн. Энэ нь түүний итгэлээс болсон. Йов уулыг бүрхэж байсан мал сүргээ болон гэр бүлийн үнэлж баршгүй эзэмшлэн алдаж биеийн хатгаар бүрхэгдэх үед энэ нь түүний итгэлээс болсон юм. Тэр Йохова миний дуу хоолойг сонсож Йохова миний алдрыг харах үед энэ нь түүний итгэлээс болсон билээ. Петр Есүс Христийг дагаж чадсан нь өөрийнх нь итгэлээс болсон. Тэр миний төлөө загалмайд цовдлогдож суу алдартай гэрчлэл хийсэн нь ч бас түүний итгэлээс болсон. Йохан хүний хүүгийн гайхалтай дүрийг харах үед энэ нь түүний итгэлээс болсон. Тэр эцсийн өдрүүдийн үзэгдлийг харах үед энэ мөн л түүний итгэлээс болсон. Харивн дэстэн гэж нэрлэгддэг хүмүүс миний илчиллийг олж авч би хүмүүсийн дунд өөрийн ажлыг хийхээр махвэдтэйгоор эргэн ирсэн гэдгийг мэдэж авсан нь ч бас тэдний итгэлээс болсон юм. Миний хатуу чанга үгээр цохиулдагч тэдгээрээр тайтгаруулагдж аврагдсан бүх хүмүүс өөрсдийн итгэлээс болж ингээгүй гэж үү? Гадад итгэдэг боловч бэрхшээл зовлон туулдаг хүмүүс бас дэлхийд гологдоогүй гэж үү? Шалгалтын зовлонгоос зүгтэн миний үгийн гадна амьдардаг хүмүүс бүгд дэлхийдээр урсгал даган амьдардаггүй гэж үү? Тэд бол миний тайтгарлын үгийг олох нь байтугай.
амрах газаргүйгээр энд тэндгүй хийсэн нисэх намрын надчистай адилхан. Хидийгээр миний гисгээлт цэвэр шүүлэлт тэднийг дагдгүйч тэд бол Тэнгэрийн хаанчлалын гадаах гудамжаар тэнүүчилж нэгээс нөгөө газар руу явдаг уйлгчд биш гэж үү? Дэлхий үнэхээр чиний амрах газар гэж үү? Миний гисгэлтээс зайлс хийснээрээ чи дэлхийгээс тайвшралын инээмсэглэл үнэхээр хүлээн авч чадах уу? Өөрийнхөө зүрх сэтгэлд их нүүж болшгүй хоосон байдлаан далдлахын тулд чи агшин зүрийн ташаалан ашиглаж чадах уу? Чи гэр бүлийнхээ хэнийг ч хуурч болох юм. Гэхдээ намайг хуурч хизээч чадахгүй. Чиний итгэл хитрхи хомс бөгөөд өнөөг хүртэл чи амьдралын өгч чадах ямар ч баяр цэнгэлийг олох хүчгүй байгаа. Өөрийн бүх амьдралыг махан биеийн төлөө завгүй ажиллаж хүний арайчүү үрдэг бүх зовлонг тэмчиж явсны оронд амьдралын хагсыг миний төлөө чин сэтгэлээсээ зарцуулсан нь илүү дээр гэдгийг би чамд мэдэгдэж байна. Өөрийгөө маш их эрхэмлэж миний гисгэлтээс зүгтгэн ямар зорилгын төлөө юм бэ? Миний түр зуурын гисгэлтээс өөрийгөө нууж ингэснээр үрд мөнхийн ичгүүр үрд мөнхийн гисгэлтийг олж авах нь ямар зорилготой юм бэ? Үнэн дээ, би хэнийг ч өөрийн хүсэлд сөгдүүлдэггүй. Хэрвээ хүн үнэхээр миний бүх төлөвлөгөөнд захирагдахад бэлэн бол би түүнд муугаар хандахгүй. Гэвч Йов, Йохва надад итгэдэг байсан шигээр бүх хүмүүсийг надад итгэхийг би шаарддаг. Хэрвээ та нарын итгэл Томсынхаас даван гарвал та нарын итгэл миний сайшаалыг хүртэж үнэн ч байдлаараа та нар миний жаргал цэнгэлийг олох байв. Өөрсдийнхөө өдр хоногудад та нар миний алдрыг гарцаагүй олох болно. Гэсэн хэдий ч дэлхий ертөнцид итгэдэг, диаволд итгэдэг хүмүүс хатуу зүрх сэтгэлтэй болж нүдэндээ салхинд хийсэн элсний ширхэгтэй аманда диаволын тахилтай гаад балартсан оюун санаа нь энэ дэлхийг улан авсан муу ярийн нэгэнд аль хэдийн эзэмдүүлсэн Содом хотын ард түмэн шиг болсон. Тэдний бараг бүх бодол нь эртний диаволд бүрэн олзлогдсон. Иймээс хүн төрлөختний итгэл салхины аясаар бодож тэд миний ажлыг бүр анзаарч чадхаанч болсон. Тэдний хийж чаддаг бүхнэн зүгээр л аргалах оролдлого хийж эсвэл түн хааш яаш шинжлэх явдал бөгөөд учир нь тэд аль эртнээс сатаны хоронд автчихсан.